Guys, өнөөдөр би хичээлийг ингээд бичлэг хийн. Манай дүү ингээд цараач хийсэн. Палмастер. Тэгээд ээж багшд хэлсэн байгаа юм одоо. Тэгээд одоо би нүдний хашлыг арчаад нүдний шилээ зүг ингээд хичээл хийж үзэх чинь. За байж байгаа. Oh my god. Энэ уул жоохон нойтон байсан баггүй юу? Тэгээд зүгүүд гацсан юм шиг байна. Солонгос нүдний элчээр гэдэг байгаа байхгүй юу? Хэр чанартай гэж хэлж үзэх гээ. My god. Oh my god. Энэ амар ингээ гой толгор болоод энэ ингээ жоохон амуу болчих. Чанартай л юм шиг. Окей, одоо зүг үзье. Миний хамар бүдгээр газсан байхгүй юу? Бас хэмээн лээ. Тэгтээ жоохон тодорч. Миний нөгөө дэшил жоохон ногоон цэнгэр өнгөтэй нийлсэн болохоор жоохон бүдэг харагдаад байдаг байхгүй юу? Тэгээд ингээд өдөр тутамдаа ингээд сайн харьцаад байвал гайг болчихно. Одоо би ингээд ямартай хичээл хийж байгаа харуул. Окей. Дээш намайг мэддэг юмнуудаа хийгээд бодож чадах юмнуудаа хийгээд чадахгүй юмнуудаа орхичоор гэсэн байхгүй юу? Тэгэхээр бөөнөрөө одоо хийцгээе. За 15 дахь байгаа. Энэ өдрийг байлсан ингээд орчий. Тэгээд хамгийн хамттай төрчихлөө. Ингээд сараацмаагаа там би ч одоо би энийг бодоод энийг бодоод энийг бодно. Одоо нэг энэ өдрийг бодоод заяа. Тэгээд дараагийн нэлийг бодох вэ гэхлээр би энэ өдрийг ингээд сайн ойлгохгүйсэн аахгүй юу? Тэгэхээр орхицсан. Тэгээд дараагийнх нь нэлийг бодох вэ гэхлээр ингээд энэ өдрийг ингээд яг энэ хуудсын ингээд орохоор энэ хуудас бас энэ хуудсыг мэдгүй байгаа аахгүй юу? Тэгэхээр яг энэ өдрийг бодоод ямар ч тач мэддэг юмнуудаа бодож гэсэн. Тэгээд би мэддэг юмнуудаа бодоод тэгээд Моно нэг юм үзэж байгаа аахгүй юу? Би тэгвэл бүр ингээд Монод бараг дурлцсан. Oh my god. Гэтэ би бүр багаас ингээд Моно үзсэн болохоор одоо хүртэл би ингээд үзээл байгаа. Хоёр нь орсон билээ. 3 өдөр дараалал тэр хоёрыг үзсэн гэж боддоо. Хоёрыг авах юм шиг байна заяа. Part 2-ыг авах юм шиг байна. Тэгэхээр part 2 дээр уулзцгаая.